Хэрэв бид бүхэн Библийн бүхэл баримтуудыг судлаад үзэх юм бол эдгээр баримтууд бүгдээрээ энэ үгс бол агуу эзэн бурхнаас ирсэн үг гэдгийг мэдүүлж өгч байдаг. Зарим энэ иш үзүүлгийг бичсэн хүмүүс ч гэсэн иш үзүүлгийг ойлгохгүй байсан. Жишээ нь Даниэлийг аваад үзсэн. Даниэл зөвгөнлөө одоо бичиж байхдаа хүртэл, үдэж байхдаа хүртэл яг юу болохыг мэдэхгүй байсан. Эзэн түн хандаад Даниэл бүү санаа зов гэж хэлсэн. Чиний үдсэн үзэгдлүүд бол ирээдүйн зүйлсийн тухай өгүүлсэн учраас чи түүнийгээ лацтаад тэгээд бол тавиа чи санаа байж болно гэж хэлсэн. Юу гэсэн хэвээр бол Даниэл хүртэл өөрт нь үзэгдэжсэн үзэгдлүүдийг мэдэхгүй байсан. Яагаад гэвэл энэ үзэгдлүүд бол цөмөөрөө эзнээс ирсэн байсан. Тэгэхээр бол Библийг уншихад ч гэсэн зарим нэг хүмүүс бүх зүйлийг ойлгохгүй байж болох юм. Тэгэхийн тулд Бурхны үннийг ойлгож мэдэхийн тулд Бурхны нарийн учрыг ойлгохын тулд бид бүхэн Библийн үгсийг нарийн судлах шаардлагатай болдог. Гэхдээ энэ болгоныг бид бүхэн ариун сүнсгүйгээр хизээж хийж чадахгүй юм. Ариун сүнс бидэн дээр бууж ирснээр ариун сүнс бидэнд энэ үгсийг ойлгуулж өгдөг. Зөвхөн 1-р Коринф номын 2-р бүлгийг нээгээд үзье. 2-р бүлгийн 9-р ишлэлээс дахиад уншаад үзье. 9-р ишлэлээс дахиад уншаад үзье. Нүдэнд үзэгдээгүй жихэнд сонсогдоогүй хүний санаанд ороогүй юмсыг Бурхан өөрийг нь хайрладаг хүмүүст бэлджээ гэж хэлсэн. 10-р ишлэл дээрээс гэвч Бурхан үүнийг сүнсээр бидэнд илчилсэн юм аа. Бурхан бидэнд юугаар илчилсэн гэж хэлж байна? Ариун сүнсээрээ дамжуулан бидэнд үүнийг ойлгуулж мэдүүлж өгдөг юм аа гэж хэлсэн. Учир нь сүнс бүх зүйлийг тэр байтугай Бурханы гүн юмсыгч гэсэн нэвтэлдэг, мэдүүлдэг, задлж өгдөг, ажигуу гэж хэлсэн байна. Учир нь хүний дотор буй сүнснээс нь өөр хүний бодол санааг хэн мэддэг юм бэ? Хүний бодол санаа, дотоод бодол санаанаас мэдэх хүн байгаа мó? Тухайн хүнээс өөр хэн ч мэдэхгүй гэж хэлж байгаа. Түүнчлэн Бурханы сүнсээс өөр хэн ч мэддэггүй. Тэгтэр бол Бурхан өөрөө энэхүү үгийг өгөөд зогсчоогүй. Бидэнд энэхүү үгийг өөрөө тайлбарлахын тулд ирдэг гэж хэлж байгаа. Ариун сүнс бидэн дээр ирж энэхүү хайрын захиаг бидэнд ойлгомжтой болгож өгөхийн тулд тайлбарлаж өгдөг гэж хэлж байна. Тийм учраас Библийг судлахын тулд, Библийг ойлгохын тулд бидний оюун ухаан маш тийм соргог ухаалаг байх шаардлагагүй. Хамгийн чухал нь бид бүхэн энэ Библийн үгийг ойлгохын тулд Бурханы ариун сүнсийг зүсгэлээрээ мэдэрсэн байх хэрэгтэй гэж хэлж байна. Библийг унших болгондоо ариун сүнсээ надад энэ үгийг ойлгомжтой болгож өгч миний зүсгэлд гүн нэвтэлж өгөөч гэж та бүхэн гуйх хэрэгтэй. Ийм нөхцөлд эзэн ариун сүнсээрээ дамжуулан заавалчгүй өөрийнхөө үгийг бидэнд нээж өгнө. Ойлгуулж өгнө. Цааш өргөжлүүлээд 12-р ишлэл дээрээс Бурхны бидэнд үнгүй өгсөн юмсыг мэдхийн тулд бид ертөнцийн сүнсийг бос. Харин Бурханаас ирсэн сүнсийг хүлээн авсан юм аа. Бид үүнийг хүний мэрэгэн ухааны сургасан үгсээр бос. Харин сүнсний сургаснаас ярьдаг бөгөөд сүнслэг зүйлсийг сүнслэгээр тайлбарладаг. Харин төрлөх хүн Бурханы сүнсний зүйлсийг хүлээн авдаггүй. Учир нь тийм хүнд эдгээр нь мунхан явдал бөгөөд эдгээрийг ойлгож чаддаггүй. Яагаад гэвэл эдгээр нь сүнслэгээр үзэгддэг. Юу гэсэн тэр бол Библийн үгсийг судлахын тулд, ойлгохын тулд та бүхэнд энэ дэлхийн ухаан шаардлагагүй гэж хэлсэн. Сүнслэг зүйлсийг сүнслэгээр тайлбарлахын тулд ариун сүнсний тусламжтайгаар бид бүхэн Библийг уншиж ойлгодог гэж хэлж байгаа. Хэрвээ бид бүхэн Библийг уншаад сайтар ойлгож чадахгүй бол ариун сүнс хэрэгтэй байна гэсэн. Ариун сүнс биднийг зааварлж өгдөг, зааж өгдөг, чиглүүлж өгдөг. Ариун сүнс бидний ойлгохгүй байгаа үгсийг нээж өгдөг. Энэ дэлхийн хүмүүс ухаантай гэж хэлдэг. Өөрсдөө. Энэ дэлхийн хүмүүс нэг үе бодох юм бол өл тожид сонсогдож байгаа, үзэгдэж байгаагүй гайхамшигтай зүйлсийг бүтээдэг бас. Та бүхний бид бүхний халдаг тийм машин техник, компьютер, байшин, барилга бүхэл зүйлс маш их нарийн хөгжиж. Энэ болгоныг хүний оюун ухаанаар бүтээсэн гэж хэлдэг.
Зарим нэг хүмүүс энэ дэлхий хөгжиж байна гэж ярьдаг. Намайг одоо бас хэсэг хугацаанд Улаанбаатар байхгүй яжаад ирэхэд сүмийн зарим нэг гişүүд булдаах Улаанбаатар хөгжсөн байгаа сте. Гоё болсон байгаа сте. Нүгүйе бодвол өөр болсон. Гэхдээ хөгжихөөс илүү дороотсон илүү юм шиг харагдаад байна. Хүн өөрийнхөө оюуханд бид бүхэн мэдлэгээрээ дамжуулж гайхамшигтай зүйлсийг хийж чадж сорж байна гэж бодож байгаа ч гэсэн. Өдөр их тусам хүний дотоод сэтгэл улам илүү дороотсоор муудсаар хүн ад жаргал гэдэг зүйлийг бүр олж явахаас бүр холдоод байна. Энэ дэлхийн цэцэн мэрэгэн ухаантай зүйл гэж үздэг зүйлс нь Бурхны хувьд бол тэнэглэл гэж хэлж байгаа. Яагаад гэвэл Бурхан хүнийг бүтээсэн учраас хүнд юу хэрэгтэй вэ гэдгийг мэддэг учраас бидэнд сануулахын тулд энэ үгсийг бичиж үлдээсэн юм аа. Жинхэнэ цэцэн мэрэгэн ухааныг олж авъя гэж үзэж байгаа бол Бурхны өглөөл хандах гэдэг. Жинхэнэ цэцэн мэрэгэн ухааныг ойлгохын мэдрий гэж үзэж байгаа бол ариун сүнсний тусалцаатаар Библийг унших хэрэгтэй байна. Ингэх юм бол бид бүхэн Библийг ойлгох боломжтой. Зарим нэг хүмүүс натаа уулзаад бас хэлдэг. Би Библийг уншсан. Би Библийг ойлгосон, нэвт уншсан. Нэг сонирхол бичдэг юм байлаа. Заримдаа ингээл нэг олон дайн дажин болоод байгаас тухайл бичсэн байдаг юм байлаа. Зарим нь бүр надад юу гэж хэлжсэн гэхээр бол бусад шашин шүтлэхээс өөр юу илүү бичсэн юм бэ? Илүү дээр юм байгаа мó гэж бол асууж байна. Заримдаа өнгөцгөө ингээд Библийг уншичаад Библийг мэдсэн гэж хэлдэг бол буруу гэж бол би ойлгож байна. Яагаад гэвэл Библи өөрөө хэлж байгаа. Сүнслэг зүйлсийг сүнслэгээр өөрөөр нь тайлбарладаг учраас хэрвээ ариун сүнсийг ойлгоогүй бол ариун сүнсээр энэ Библийг уншаагүй юм бол тэр хүн Библийг ойлгосон гэж хэлэх ямар ч боломж байхгүй. Юмыг гаднах өнгөц байдлаас нь харчаад би энэ дотор юу байгаа гэдгийг мэдж байна гэж хэлээд байгаатай адилхан болчихж байгаа. Тийм учраас жинхэнэ цэцэн мэрэгэн ухааныг олж авахыг хүсэж байгаа бол ариун сүнсээр дамжуулан Библийг унших хэрэгтэй. 15 дахь ишлэл дээрээс ариун сүнслэг хүн бүхнийг олж хардаг байхад түүнийг хэн ч олж харддаггүй. Учир нь эзний оюун ухааныг хэн мэдсэн бэ? Хэн түүнд заавар өгөх вэ? Харин бидэнд Христийн оюун ухаан бий. Бид бүхэн Христээс холдсон хүмүүс биш. Христийн оюун ухаан бидэнд Библиэр дамжуулан илсэн гэж хэлж байгаа. Гэхдээ Бурхан бидүүдийг маш хайрладаг учраас хайрын загтлаа бичин Библийг өгсөн. Библийг нэг болгондоо энэ үгс бол Бурханаас бидэнд илгээсэн хайрын загтал гэж ойлгож болох юм. Би тэгээд бас энэ хөө Христэд хүрэх зам гэсэн номноос та бүхэнд бас иш татаж уншиж өгье гэж бодож байна. Бурхан өөрийнхөө айлдвараар бидэнд ханддаг. Библийн судалд түүний зам байдал аврал болон хүмүүстэй харилцааны авгуй хүүлэрхийг тов тодхон бүрэн дүрэн дэлгэн харуулсан байдаг. Библиэр дүүрэн маш олон хүмүүсийн түүх бичээстэй байдаг. Эдгээр хүмүүс хичнээн алдаад утгал гаргаж байсан ч гэсэн Бурхан тэр хүмүүстэй яаж хандж байсан гэдгийг та нар судлаад гайхна. Бурхан хүмүүсийг хайрдаг гэдгээ энэ хүүхсээр дамжуулан харуулдаг. Уг судал дэлд цагийн өвөгдөөс зүнж мэрэгд зэрэг бие хүмүүсийн тухай өгүүлжээ. Тэд бидэнтэй л адилхан хүмүүс байсан. Тэд бидэнтэй адил сэтгэлээр унаж, гуниг гутралтай тэмцэж байсан. Бидэнтэй л адилхан уруу татагдж байсан. Мөн сэргэж байсан. Дахин ивэл Бурханы ивэлийн хүчээр тэд ялалт байгуулж байсан. Бид тэдний тухай уншаад зөвхт ёсыг ирмэлзэх хүсэл зориг маань бадарч эхэлдэг. Бид тэдний гайхамшиг туршлагатай танилцж тэд ямар агуу гэрэл гэгээг цацруулдаг юм бэ гэдгийг ойлгодог. Бурханы айлдвараар бидний зүрхэнд Бурханы үг шингэх болтугай. Энэ бол тэсгэлгүй цангааг тайлагч амьд ус. Энэ бол Тэнгэрээс бууж ирсэн амьд талах мөн гэж бичигдсэн байдаг. Есүс Иохан номын 6-гийн 53-63 дахь ишлэл дээрээс хэрв та нар хүний хүүгийн махыг идэхгүй, цусыг нь уухгүй юм бол та нар энэ дотор ам байхгүй гэж хэлсэн. Та нарт хэлсэн үгс бол сүнс ба ам билээ гэж бол тайлбарлсан. Нэг үгээр бол та бүхэн хэрвээ ариун сүнсийг хүлээн авч Библийн үгийг бүрэн дүрэн ойлгож амьдралдаа хэрэгжүүлээгүй бол намайг мэдрээгүй гэсэн үг гэж хэлж байна. За цаашаа өргөжлүүлээд Библийг зөвхөн эрдэмтэн мэрэгдэд зориулж бичсэн юм бишээ гэж хэлж байна. Харин жигэл жирийн хүмүүс илүүтэй зориулсан.
Авралт хэрэг болох агуу их үнэн гигэн өдөр мэд тов тодорхой. Авралт хүргэх агуу үнэн бол гигэн өдөр мэд тодорхой байдаг юм шүү. Нуугдсан юм биш гэж хэлж байна. Эсвэл зөвхөн ухаантай цэцэн мэрэгэн хүмүүс уншиж судалдаг тийм зүйлс биш гэж хэлж байна. Библийг эрдэмтэн мэрэгдүүд уншаад агуу гайхамшигыг мэдэрч болдог. Жирийн мэдлэг боловсралгүй хүн ч гэсэн сонсоод агуу ивэл хайрыг авдаг. Хэрв бид бүхэн ариун сүнсээр дамжуулан Библийг уншихгүйгээр хин нэгэн хүн энэ үгийг тайлбарж өгөх ёстой гэж бодох юм бол энэ чинь ингэж үтсэн байна. Хэрв бид өөрснийхөө өмнөөс бодох боломжийг бусдад олгох юм бол бидний оюун санааны хүч суларч мохдог гэж хэлж. За дахиад хэлье. Хэрв бид өөрийнхөө өмнөөс бодох боломжийг бусдад олгох юм бол бидний оюун ухааны хүч сулардаг гэж хэлж байгаа. Юу гэсэн үг бол Библийн үгийг өөртөө уншаад судлаад тайлбарлах тийм боломж надад байхгүй гэж бодоод байнгын бусдаас Библийг тайлбарлахыг хүсдэг тийм хүмүүс оюун ухааны хувьд өөртөө сулрна гэж хэлж байгаа. Энд чи оюун ухааны хувьд сул дорой байхыг хүсдэг хүн байхгүй байгаа зү. Хүн болгон оюун ухаанаараа хөгжихийг хүсэж байгаа зү. Юу гэж хэлсэн бэ? Библийг ойлгохгүй байгаа бол дахин нэгтлэн судал. Бусад Библийн ишлүүдэд харьцуулж судал гэж хэлж байна. Бурхныг таньж мэдхийг хичээцгээ гэж хэлж байна. Бид Бурхны айлбарын гүн гүнзгий үннийг ойлгох чадвараа алдаж эхэлдэг. Харин ч хэрэв бид Библиэд их нэг бичвэрийг нөгөөтэй нь харьцуулж оюуны зүйлийг оюуны зүйлсээр нь жишиж харилцаа холбоог нь нухацтай судлах юм бол бидний ухаан саруулсаж бидний өмнө Библийн гайхамшигтай гоо сайхан үнц нь нээгдэж эхэлнэ гэж хэлж. Юу гэж хэлж яах вэ гэхээр та бүхэн өөрсдөө Библийг уншихгүйгээр бусдаас тайлбарыг нь асууж байгаа бол би энэ нэг талхыг жажлах гэсэн чинь шүдгүү болоод жажилж чаддаггүй. Миний энэ талхыг та зажлаад өгөөч гэж жажлуулаад тэр жажилсан талхыг нь залгиж байгаатай адилхан гэж. Юу гэсэн үг бол та бүхэн өөрсдийн оюун ухаантай Бурхантай харилцах боломжтой гэдгийг Библиэс мэдэж авсан. Ариун сүнс бидэнд туслана гэж хэлж байна. Тийм учраас хин нэг нь хандах биш. Эсвэл би энийг ойлгохгүй юм байна гэд хаагаа тавих биш. Улам гүнзгийрэлэн бодол сэтгэж нэг ишлэлээр ойлгохгүй байгаа ишлэлээр удаан хугацаагаар бодож тунгааж тэр ишлэл чинь та бүхэнд 1-7 хоногийн дотор ч гэсэн бодох тийм ишлэл байж болох юм. Эзнээс хандад ариун сүнсээр залбирэн гуйцгаа. Эзэн минь ариун сүнсээр дамжуулан надад энэ ишлэлийг ойлгуулж өгөөч. Энэ ишлэл миний амьдралд ямар зарчмыг зааж өгч байгаа гэдгийг мэдүүлж өгөөч гэж залбирэн гуйх хэрэгтэй. Харамсалтай нь олон Христэд итгэгчид өнөө үед Библи руугаа хандах биш. Библиэсээ холдсон байна. Олон Христэд итгэгчид сүмд очиж байгаа боловч гэсэн Библи гэдэг бол зүгээр нэг бэлэг тэмдэг бариад явдаг тийм ном болж хувирсан. Библийн яг жинхэнэ ам чимтгийг мэдрэхгүй байгаа тал бидний амьдралын бүх зүйлсээс харагдаж байдаг. Зарим нэг хүмүүс энэ дэлхийн ухаанд хитэх найдсан. Бүр сүмийн удирдагч нар үлдэл зөвлөлтөнд суухдаа Библийн зарчим юу билээ гэж ярихаас илүү би ингэж бодож байна. Тэрийг тэгж шийдэх ёстой. Энийг ингэж хийх ёстой гэсэн тийм бодолд автагдчихдаг. Юу гэсэн үг бол Библийн зарчим нь юу вэ гэдгийг Библиэлд юу гэж заасан байдгүй. Энэ зарчмаар бодох юм бол бид нар яаж юмыг шийдэх үү гэж бодохын оронд би юу гэж бодож байна? Эсвэл энэ дэлхий юу гэж бодож байна? Энэ дэлхийн хүмүүс яаж байна гэж боддог болсон гэж хэлж байгаа. Тийм ч учраас энэ дэлхий дээр өнөөдөр Христэд итгэгч гэж хэлж байгаа хүмүүс маш их Библийн дутагдaltaд болж байна. Библийн зарчим бидний амьдралын бүх хэсэгт бол тус болох тийм зарчмыг заасан байдаг. Зарим нэг залуучууд би ирээдүйдээ яах вэ? Сургуулаа төгсөх гэж байна гэж хэлж байгаа. Тэгээ би олон залуу хүмүүстэй уулзсан. Хаяа асуудаг. Чи ямар сургууль орох гэж байна? Сургуулаа төгсөөд яах гэж байна? Ингээд асуугаад явж байна. Тэгээ сүүлдээ юу гэж бодож байгаа нөхдөр бол яг энэ хичээлийг бэлдэж явах та. Би хэдэн удаа энэ хүмүүст
Библийн зарчмыг судлаад үзээрэй. Яаж бурхан хандаж, яаж Библийн үгнээс өөрийн амьдралын зарчмыг гаргаж ирэх вэ? Хэдий зааж өгсөн болов гэж бодсон. Би сүмийнхаа зөвлөлөөр суугаад хурал хийхдээ ямар нэгэн асуудлыг шийдэхдээ Библийн зарчим юу байдаг вэ гэж бодож үзсэн үү? Ихэнхдээ бусад хүмүүс ингэж байна. Бусад байгууллагууд ингэдэг юм байна. Хүмүүс ихэнх нь бол хууль сурж байна. Эдийн засаг сурж байна гэж л боддог. Харин яг үүндээ Библийг бүр махран судлаад эзэн минь Библийн зарчмыг бидэнд мэдүүлж өгөөч. Яг ямар замаар явах вэ? Яах вэ гэдгийг та Библийн зарчмаар нээж өгөөч гэж бид өхөн асуудаг. Амьдралын бүхэл зүйлсэд бид яаж хандах вэ гэдгээ Библиэс олж авч явах хэрэгтэй. Ингэх юм бол эзний цэцэн мэрэгэн ухаан биднээр бууж ирэх боломжтой. Бид бүхэн эзний бидэнд бэлдэж өгсөн нүдэнд үзэгдээгүй, чихэнд сонсогдоогүй, хүний санаанд ороогүй зүйлсийг олж харах боломжтой бол. Ариун сүнсээр дамжуулан Библийг судалснараа ойлгож авах боломжтой. Тэм учраас зөвмөр энэ дэлхийн монхог эд зүйлсээс одоо зарчмаас суралцах биш. Библийн биднийг хайрладаг цорын ганц агуу эзний зарчмыг зөвмөр судалцгаая. Эх жилийн туршид Бурхан Библийн зарчмуудаар дамжуулж та бүхний амьдралыг бүгднийг өөрчлөөсэй гэж хүсэж байна. Библиэлд юу гэж заасан байна? Бусадтай харилцах талаар юу гэж заасан байна? Байгууллага хэрхэн яаж авч явах тухай юу гэж заасан байна? Гэр орноо хэрхэн авч явах талаар юу гэж заасан байна? Ямар мөнгөтэйгээ яаж харьцах вэ гэдэг талаар юу гэж заасан байна? Бусдыг хэрхэн инэлж хайрлаж юу гэж заасан байна? Ирээдүгөө яаж төсөөлж юу гэж заасан байна? Энэ болгоны Библиэс судлан үзцгээе. За тэгээд 2 дугаар Тимот номын 3:15-16 дахь ишлэлийг 16-17 дахь ишлэлийг зөвмөр уншицгаая. 2 дугаар Тимот номын 3:16-17. Судар бүр Бурхны амьсгалснаар байгаа бөгөөд заахад, зэмлэхэд, залуулахад, зөвхт байдал дотор чиглүүлэхэд тустай юм аа. Энэ нь Бурхны хүн аливаа сайн үйл бүрэн бэлтгэгдсэн байхын тулд юм аа гэж хэлсэн. Зүгээр нэг дутуу бэлтгэхийн тулд биш. Эсвэл аливаа сайн үйлд зүгээр нэг одоо бэлтгэхийн тулд биш гэж хэлээг. Бүрэн бэлтгэхийн тулд Библийн хүс өгөгдсөн. Тэм учраас Бурхны амьсгаагаар бичигдсэн Библийн үгсийн зарчмыг өөрсдийн амьдралд зөвмөр оруулж ирснээр Бурхны ивэлийг илүү ихээр зөвмөр авцгаая. Амьдралаа зөвмөр зөв зам дээр тавьцгаая. Эзэн та бүхнийг юу их болтугай.